Өрөмийн дүншигч сонсогчдоо та News Oriental-аас бэлтгэн хүргэдэг төвжирлийн подкастын өнөөдрийн дугаар эхэлж байна. За төвжирэл гэснээр сүүлийн хэдэн өдрүүдэд одоо сүүлийн нэг сарын хугацаанд төвжирэл бол амар байна л гэдэг юм нэлээд яваад байна. Одоо яарамгийнхан ч бүр хотын төвд нэг өрөө жижиг байрч хамаагүй авах юмсан гэдэг тийм мөрөөдөлтөй болсон гэсэн. Тийм машин яриач гэсэн гарсан байлээ. Тэгэхээр ер нь энэ төвжирлийн асуудал яагаад ямар нэгэн шийдэл олцохгүй байна гэдэг бас манай дүнсгийн явуулж байгаа бодлого гэдэг мэдээл холбоотой асуудал болчоод байх шиг байна. За тэгээд News Agency-ийн өнөөдрийн бэлтгэж өргөсөн шигштэй хөргсөн онцлог сургалтын мэдээллийг онцолж ярья. За өнөөдрийн одоо манай News Agency-с бэлтгэдэг одоо сурвалжлага маань ерхий боловсролын сургуулийн ялгаатай стандарт гэдэг. Яг бидний зорилго бол энэ бидний энэ гадны төсөл хөрөнгө оруулалтаар маш их сургууль одоо юу гэдэг бүтээн байгуулалтууд хийдэг. Дээрээс нь бас бид дотоодын аж ахуй нэгжүүд төрөөс зарсан тендер гэдэг юм тийм. Мэдчлэнгээр бид бүтээн байгуулалтаа хийдэг. За энэтэй холбоотойгоор энэ улгаан Японы стартаар барьсан энэ ерхий боловсролын сургууль манай Монголын барьсан энэ ерхий боловсролын сургуулийн ялгаа юу юм бэ гэдэг бас харуулъя гэж зориг сургуулсан. Цэсэр өнгийн үеийн сургуулийг хийгээ явж байхад бас ямар сэтгэл төрчээ. Үнэхээр их ялгаатай. Тэгэд яг энэ таг тогтоо орчин бол хувийн өндөр төлбөртэй сургуульд байдаг гэдэг ойлголт байдаг шүү дээ. Ерөнхийдөө тэгэх нь яг энэ гадны хөрөнгө оруулалтын ачаар гэхүү тийм захийн оролт ч гэсэн ийм таг тогтоо сургуулиуд бий болж баригдаж байна. Хүүхдүүд бас зарим нь бас ингэдэг хит ачаалттай тий ангитай жаар талуулаа ээжлээд ажиллаж хат зарим нь ингээд бас тогтохтой орчин суралцж байна гэдэг энэ сургалтын аюул тий зорьсон. Тэгээд болмолстой нийслэлтэй зүтгэ улстай байдаг дөрөвхөн том сургуулиуд Японы хүн бүтэлтгүй төсөлмжээр барьсан дөрөв том сургууль байдаг. Үүний нэг нь Чингэлтэй дүүргийн толтоор хоног байрлах 49-р сургууль дээр зорж оцсон байна. Энэ сургуулийн хувьд бол одоо газар хөдлөлтөд хамгаалах харуулах байртай бүх юм хөтэнчтэй зорилттой гэрсэн гэдэг хөгжлийн бэрхшээлтэй үхэх суралцах бүх юм байгаа. Тусгаанд налуу зам байдаг шүү дээ. Тийм байна. Тэгээд ер нь хултаас юм байгаа бүх орчинд тэгээд хана хүртэл юм уу хурц ирмүү байхгүй. Дандаа эмчилгээний төр хэлбэртэй. Тэгээд хултаас нь хүртэл ингээд ханы тэр юу н акустик ингээд байгаль дээлтэй дуу чимээ шингээд гэдэг бүх орчин. Тэгээд энэ сургуулийг захирлан 14 төрлийн орчин барьсан. Тэгээ эндээ бүх юм нь багтж байгаа. Барилгаас гадна тэр сургалтын бааз, тоног төхөөрөмж бүх юм нь эндтэй багтаад 14 тэр бүгдж байгаа хгүй. Тэгэхээр би бодохдоо бог зоохыг ч 30 тэр бүгд байдаг шүү дээ. Тэгэхээр эн чинь бол өстой нэг тасарцсан хоёр сургууль байх гэсэн байгаа хгүй. Тэгэхээр ингээд улсаас ингээд улсын сургууль цэцэрлэг барихад нэг 3-4 тэр бүгд мөх гэж одоо багт 2-3 жил тасалж угааж өгдөг. Тэгээ тэрийн нөгөө барилгын компанид хүлээж чадал зээл авалт тий. Бөө мянган зовлон тоочвол ингээл арай ижил нэг ашиглалтанд оруулаад баг бүрэн бүтэн өгөх юм болоод төлөөлөгч өгдөг штеп. Тэгэхэд улсаас ингээд сэтгэл гаргаад тий бүх юм ингээд хөөхтэй зориулаад баригүй байгаль болгож байна гэхгүй. Энэ нь Монгол компани барьсан гэж байгаа зүгээр. Японууд өөрсдөө барьж байгаа. Тэгээ зөвлөх инж дээр нь ажиллаад Монгол компани барьсан гэж байгаа. Тэгэхээр ингээд би энэс гадна яг энэ сургуулиас гадна баг 5-6 сургууль орч үзлээ. Тэгээд яг ингээд хэдтийн хөрөнгө оруулалт байсан бас яг ийм загвараар барьсан сургууль байна. Гэхдээ яг энэний стандарт төрөхгүй хөгжлийн бэрхшээлтэй налуу зам амны илүү нарийнхан тийм ингээд нөө байгаль дээлтэй технологи орчт нь гоёлын төмөр хийцэн тий жоохон ийм хэм төсөр хангалт хийцэн гэдэг хөрөнгө оруулалтаа сургууль яг уул нь ингээд адилхан л хөвгт зориулсан байгаа мөртлөө. Тэгэхээр материал чанарын хувьд бол гэт шал өөр өөр стандарт юм ерөөхө боловсрол сургууль болоод цэцэрлэгүүд дээр байна. Стандартын хувьд жишээ нь яг л одоо нэг Монгол компани барьсан хэрнээ нэг Японы стандартаар барьад барьсан шүү дээ. Одоо Японы хөрөнгө оруулалттай гэдэг юм. Нэг манай Монгол нь бол стандарт нэг арай өөр одоо нэг дотоодын манайхны өөрсдийн олон улсын стандарт гэдэг байгаа шүү. Тийм, олон улсын стандарт гэдэг байгаа хэрнээ ганцхан л нэг улсын стандарттад үүсч чадахгүй байх гэдэг л өөрөө одоо нэг хүний боддоггүй. Тэгээд бас 9 сарын нэг юм болохоор л байдаг шүү. Эцэг эхийн зөвлөл гэж байгаалал баахан мөнгө зөвлөлөл манай ангид одоо ийм мэрэгтэй гэдээ авахулдаг шүү. Энэ сургуульд юу ч тийм байхгүй.
бүх юм санс өгцөн учраас ямар ч багш нар мөрөсдөгөр энэ багш нар чичээх хэвээр сурагч нар чичээх хэвээр тийм л үйл явц харагдаж байгаа хгүй. Тэгэхэд улсын сургуульд нь сурхаасаа илүү байхгүй зовлон тойцоор байгаа л тийм. Ингэсэн чинь ингэж чадсангүй ингэсэн хүүхдэн ч гэсэн нэг юм байхгүй гэл тийм. Ер нь нэг тиймэрхүү зовлон байдгаас энэ сурах юм аюул нөлөөлж байгаа хгүй. Тэгэхээр нэг тийм юм ялгаа аюул харагдсан. Тэр нэг хүүхдүүдийн чинь зургийнх нь одоо хичээлийн одоо танхим ч юм уу хөтөлмөрийн хичээл одоо нөгөө өөр юу ийм тий нэмэлт хичээлүүд ээдэж шв. Тэрийг нөгөө бүгдийг ингээд ханаг төхөөрөмжөөр нь хангаад тэг хамгийн гол нь нөгөө ийм стандарт гэдэг нь өөрөө энэ хүннийхээ хүүхдийнхээ эрүүл ах уу тий энэ аюулгүй орчин руу зориулсан гэдгийг манайхан ерөөсөөний тийм бүрэн гүйцэд ойлгохгүй стандарт гэдэг нэг ийм таван тоосго үүсгэж байгаа л тий стандарт гэж яриад байгаа болохоос шв. Эцсийн дүндээ энэ стандарт ч нөгөө хүн рүүгөө чиглэсэн хүүхд рүүгөө чиглэсэн юм байдгийг тийм одоо ер нь л ингэ явж явж нэг юм хүний эрх хүний аюулгүй байдал аюуж хул усын одоо жишээлээ да одоо Япон бол өөрөө энэ яс зүү хүний боддог энэ чиглэлээр бол маш одоо өндөр өйдөг тийм тэгээ бас нэг юм сурвалжинд тэгтээ бид уртааг одоо энэ улсын хурлын 76 гишүүний 68 нь барилгын компанитай буюу барилгын материал оруулж ирдэг тийм бодлоо хамаар гэж байгаа юм. Тэгээ энэ судалгааг болохоор улсын төсөөр одоо эмнэлэг цэцэрлэг сургууль байдаг 21 аймаг 9 дүүргийн барилгын компани нэгдэл гэж байдаг. Тэр компани нэгдэл нь өөрөө ингэ гаргасан юм байна л та тэр судалгаа. Тэгээд ингэ одоо боловсруулалтын яамны мэрэгчлэн болоод энэ одоо эрх мэдлүүдийн бизнест ингэ нөлөөлөхгүй тийм нэг тийм юм айцтай байдаг учраас бас яг шийдвэр гаргах гэж бас ер нь бас нэлээд нөлөөлж юм байл гэж утсан стандарт стандарт тэр үл. Тэгээ манайх чинь нөгөө төсөв ойлцэгтэй. Энэ жил одоо нэг сургууль нэг тойрхон тойрхт одоо шинэ сонгийн архын дүргийн 4-р хооронд нэг сургууль эрэгтэй гэхэд тэрнийх нь төсвийн нэг 10%, 20% нэг жилийн төсөвтэй суулгаад үлдсний дараагийн төсөв рүү шилжүүлдэг. Энэ өөрөө бас нөгөө ийм бас нэг ийм стандарттай энэ нэг бүх юм ирүүл аюулгүй орчин бүрдүүлэхэд бас нэг талаар нөлөөлөд багш байгаа юм л да. Тэгээ тэрэнд нөгөө нэг гишүүдийн хамааралтай ч юм уу нэг лобби та компаниуд нь орчдөг. Тийм юмудаас яаж нөгөө сэтгэл гаргадгүү те ийм юм л оо харагдчихж байгаа юм. За тэгээд энэ сургуулийг уншвал манай нийсэн манис ерхий босруулын сургуулийн ялгаатай стандарт гэдэг. За ороод ингээд хараад те манай гэрэл зургч нь авсан зураг тэр хүмүүсийн сэтгэлээ сонсоход бол үнээр юм бид нэр орд нөгөө үүднээсээ эхлээд л ингээд ялгаатай зүйл нь ингээд маш ирсэн. Харагдчихж байгаа маа гэдгийг одоо харуулж зэрсэн байгаа. За ер нь яг Япон гэж ярьснаар бид нар өнөөдрийн манай одоо сосор бурам гэсэн төвчэй гэсэн Япон ёс зүй ба Монгол амбиц гэдэг энэ нийтлэлийг бид нар бас одоо төлөвлөгөөд юу яасан байгаа. Энийний одоо гол зорилго санаа нь бол ер нь бол ийм ямар ч ус орнд ийм ёс зүй гэдэг юм хүн болгол нэг ёс зүйтэй байвал одоо нэг ийм өөртөө иргэнэн хариуцлагатай хариуцлага хүлээдэг, үүргээ хамсралдаг нөгөө талдаа шаардлагатай байдаг төрдөг ч юм уу одоо энэ ус төрчтэй шаардлагатай байдаг юм. Ёс зүйтэй байх л юм бол ингээд бүх зүйл ингээд болж бүтдэг. Одоо ялангуяа энэ нөгөө акуагийн жишээн дээрээс л одоо жишээ авч бичсэн юм байна л та. Одоо акуач юу гэж хэлээ тэмрэ? Одоо ер нь за одоо муугар хэрэг хамгаалагч юм байна. Тэ. Нөх хавгач хамгаалагч болж явж байна. Тэр чи одоо Японд итгэл биш Монголд Японд дэлхийд одоо ямар одоо нэр хүндтэй том юм билээ. Тэр бүр шок яраа гарсан гэж манад бол их хурлын гүшүүр тийж болно гэж юм бол тийм шүү. Одоо яраа гарцсан. Дэлхийн хүн үүдэн зүгээр хамгаалагчаасаа эхлээд ингээд шатнаас одоо чи одоо бараг л одоо энэ хүний нөгөө өвдөг рекорд гэж том аа шүү дээ. Тэгээд ийм том хүн ингээд хаалгачаасаа эхэлж байгаа нь бол тухайн орны нөгөө яс зүүн тэгээд соёл нь иргэнээ яаж мөжөлдөг гэдэг ингээд айгүй олон зүйлийг харж болохоор байгаа. Тэгээд энийг л илүү өвчинш харъя л гэж жишээч одоо хүмүүст бас нэг жоохон ч ихсэ ойлгуулад хүн болгон дор бүрний заавал төр засгаасаа юм уу дарамнараасаа төрөөсөө энэ хідэн гişүүдээсээ юм нэхэд авах шүү. Өөртөө ч ихсэн хүн болгон нэг ийм яс зүйтэй байвал зүйлийг юм болно гэдэг л үнцгийг бас харуулах юм зүрсээ чимээч гаргамраас эхэлцүүл тээ. Тэгээ уг нь бол яг дээрээс эхлэж яц зүгөө баримтлал явчихлаа. Тэр чинь одоо Японд ч баг эмхтэй өнөрө хараад удаа харсныхад төлөө огцордог хүмүүс шүү дээ. Тэгээ яг мэдээж энэнийх нь хажуугаар устөр байдаг л хайж орны одоо устэн. Гэтэ энд чинь бас нэг юм хүмүүжэл яц зүй энэ төр юмуд нь харагддаг шээ. Ус нөгөө иргэдэн ч бүр тэрэндээ дасцсан хүлэн зөвшөөрсөн шаарлага тавьдаг болсон нэ. Манайхан ч одоо манай тавирхт юу лээ халуун уус соёлын юм барьж өгсөнгүй гэдэг юм ихээс биш тийм
ийм ус орнд ийм хэрэгтэй юм гэж юу гişүүдээсээ нэг ч чадахгүй байна. Тэгэхээр яг хөө ямар ард иргэд вэ тийм төр вэ гэдэг шиг манай иргэд бас аягүй сайн боловсрч эсвэлтэй болох хэстэн болов уу гэдгийг зарим зүйлс бас харлаа. Харагдаад байгаамаа. За одоо ингээд баг үндсэндээ энэ өнгөрсөн 7 хоногийн сүүлчээс эхлээд дэлхийн нийтэд энэ омикрон гэдэг. Одоо 2 жил гаруй хугацаанд бид нар одоо ковидд дарлуусан бол одоо энэний бүр төгс үйлбэр гэх юм тийм. Төгс мутацийн үйлбэртээ одоо ингээд ер нь дэлхийн нийтэд ажилт эхэллээ. Одоо байгаа хэвчээ цартах бол iPhone 2-ын апдейтийн гүйцэтгэл гүйцэтгэл тийм. Тэр шиг одоо энэ омикрон ер нь дэлхийн нийтэд юу болох гээд байна? Цааш юу яах гээд байна? Бидрийг бас яг юу үлээгээд байна гэв. Аа одоогор нь омикроныг ол судлах гад эрдэмтэд ажиллаж байгаа. Дэлхийн 20 орчим орнд гарсан байна. Сүүлд ихэд сая Шотландд 6 илэрчлээ гэд мэдээлэл гарч байна. Аа хамгийн их нь бол Нидерландд 13 зөөлгсөн тохиолдол юу ч тийм бас нь 2-5-6 орчим. Одоогор бол Нидерланд, Дан, Австрал, Ботсван, Эпертан, Итали, Герман, Бельги, Израиль, Хонконг, Канада, Чех, сүүлд Шотланд нэмэгдлээ ингээд орнуудад. Омикрон вирус хувилбар бүртгэлээ гэж байна. Тэгээд энэ вирус нь хувилбар нь нөгөө дотроо 50 орчим шахам тийм мутацтай гэдэг нь анхаарал татаагаа мэдээл. Тэр мутацууд онд нь нөгөө бүр ийм хүндрэл үүсгэх эсвэл ийм вакцины өөр нөлөө бууруулах чадвартай тийм вирус байж мутац байж магадгүй гэж эрдэмтэд болгоомжлоод байгаа учраас дэлхийн өвлийн тийм байгууллагаас ч тийм Европын холбооны орнууд ч тийм ингээд айх боломжтой хандж байгаа. Тэгээ нөгөө Африкч нөгөө вакцинжуулалтын хувь маш бага. Дөнгөж 26%, хүн амын 26% вакцинд хамрагдсан. Тэгээ тэр орнд ч нөгөөс нөгөө дохин халдвар айх байдаг шүү дээ. Тэрнээс болоод ер нь ингээд хүмүүсийн дархлаа махлаа айгүй муудсан тийм газар энэ нөгөө цар тахлын вирус чинь тэр хүнийхээ биед амар олон тахин хувирсаад мутацлагдаад ийм юм даа хөвөрөгчлээ гэж үзэж байгаа юм лээ. Тэгээ вирус ингээд олон хүн тарах тусмаа ингээд мутацлагш чадвар нэмэгдэх гэж байгаа хөө. Тэгэхээр хүмүүс ер нь аль болох вакцинтай хамрагдчих юм бол дэлхийд таяараа ядаж ингээд хөө ос орнуудын 50% нь вакцинтай хамрагдчих юм бол энэ цар тахлыг даах боломжтой гэж сүргийн тий сүргийн тахтаа бол үснэ гэж үзээд байгаа. Тэгтэл одоо нөгөө вакцины хүртээмж нийлүүлэлтэнд хацсангүй байгаа шүү дээ. Зарим орнд бараг энэ 20-50% ч хүрээгүй. Африкч гэж 26% гэж зарим орнд 3-р том хаяг хэлсэн ч ахчих шиг тий. Тэгээ одоо ер нь нөгөө эрдэмтэд одоо энэ 2-7 оны хугацаанд харах юм билээ. 2-7 оны хугацаанд эмнэлэг хэвтэх нь одоо халдвар гарсан хүмүүс орнуудад эмнэлэг хэвтэх хүмүүсийн тоо нь хэр нэмэгдэх нь огцон нэмэгдэх нь үү. Тэгээ нөгөө энэ вакцинтай орнуудад энэ халдвар тийм халдварын явц ямар байх нь вэ гэдгийг харж агаад ер нь омикрон вирус үнэхээр ийм дельтагаас аюултай юу эсвэл одоо зарим эрдэмтэд бас хэлээд байна шүү дээ. Эхний үеийн шинж тэмдгүүд нь бол хөнгөн байна. Ам дүнээр алдахгүй зөвхөн ханиалах шинж тэмдэгтэй байна гэдэг. Үнэхээр яа тийм хөнгөн байх уу эсвэл дельтагаас ч илүү аюултай хүнд байх уу гэдэг нь тодорхойгүй байна. Дельта ч нэг одоо бол нөгөө аим олон онд дарахад тэгээд Японд ч сүүлд нэг сонирхолтой судалгаа гарсан нөгөө хитрхийн хурдтай хувьсч байгаас болоод дельта вирус бол ингээд тийм дельта бол өөрөө устаад алгуулж байна ингээд гэсэн. Тэгсэн ч гэсэн одоо тэгээд Японд ч сая бас нэг гадаадын иргэдэд хилээ ахаар болчлоо шүү дээ. Тэнглэж шүү одоо өнөөдөр тий. Гэтэ энэтэй холбоотой ч одоо нөгөө их толоо бас шуурхай урал зарчгаар ийм дэлхийн нэг ийм айдстай байна. Унаасаа айгүй айдстай нөө. Дельтагаас хойш юу нэ айдстай болсон. Дельта ч хүмүүсээ айгүй хурдан хөндрүүлээд бүл төрхийдсэн шүү дээ. Айгүй хурдан тархдаг. Тийм болохоор дараагийн хөвлөөр нь юм чи мэдээж энэс рүү аялдаа гэж хүмүүс бодоод байгаа байхгүй юу? Тэгээд технологийн сайд нар, эрүүл мэндийн сайд нар өнөөдөр уулзж байгаа. Тэгээд бид нэр ямар шийд гарах нь уу, яах нь вэ гэдэг бас маргаашнаас мэдээлэл нь гарах байхаа. Яг манад одоо бас өнөөдрөөс өчигдрөөс эхлээд энэ хэдэн шийдвэр гараад багад явчлаа. За сая ихэд сүлд төр түрхээс ирсэн хоёр хүнийг бол одоохондоо нөгөө юу хэсгийг тодруулаагүй байл гэж байгаа. Микрон байна уу? Украиний ирэх үү? Украиний хоёр нь Украиний ч сүрг гарсан гэсэн шүү дээ. Тийм. Тийм сүрг гарсан. Аа за. Түл тэгээ. Тэгээ ингэж л ш нөгөө гадаадаас тэр нөгөө эрсдэлтэй бүсээс ирсэн дамжин өнгөсөн орнд хүмүүсийгээ энд 10 хоног тусгаарлал нээдэг шүү дээ. Тэгтээ нэг хүнийг нь 100 мянгаар, хүүхдийг 50 мянгаар тусгаарлах юм билээ. 18 газар бэлтцсэн гэдэг юм. Тэгээ яг тухайн хүн нь бас өөрийнхөө зардалаар тий өөрийнхөө зардалаас тусгаарлаад л үзэж байгаа шүү дээ. Тэгээ бас нөгөө ингэжлээ шүү дээ. Арслахгүй эрсдэлгүй орноос ирсэн ч гэсэн 7 хоног гэртээ өөрийгөө тусгаарлаарэ гэсэн тийм зөвлөмж гарсан юм дий. Яг би саяны хэд хоногт ч гэдэг нөгөө амралтын өдөр ч таарсан. Тэгээ нөгөө
PCR мараар илрэхгүй байх магад ийм бас нэг инфекшнээс бас айгүй байсан. Тэр нь өөрөө нэг ингэдэг юм хүмүүсийг маш их айц тавтуулаад ашиг шиг боллоо тий. Тэрнтэй холбоотойгоор бас дэмж гэсэн өнөөдөр бас аль бос тайлбарлаад PCR хийгээсэн. Тэгээд явчихвар бас нэг арай хүмүүс нэг уужраад арай нэг айгүй болчих шиг боллоо. Тэгтээ одоо манай хүмүүс айгүй хөөсрөлд үсгээд ховцоо амьцанууд унаад тий. Айгүй асуудал үүсэлтэй шүү. Тэгээд ер нь нийтэр нэг ийм айцд оруулаад юу байгаа тайчглаа гэж л ханзаараад. Тэгэхээр мэдээж шинж одоо мутацд олон мутацд орсон. Өвчнөөс хүн болгон сэрэмжээ алдаж болохгүй. Маска зөв хэрэгтэй. Хүн орондын зайгаа барих. За нэг вакцинт хамрагддаг өмнөд нь вакцинтай хамрагддаг гэдэг ч юм уу те. Одоо энэ ялангуяа энэ нөгөө мутацтай ч холбоотой нөгөө энэ вакциныг хүртэл дарангуулнаа гэдэг чинь хүмүүс бүр баг вакцины шаардлага байна уу? Үгүй шүү дээ. Сэргээрээ шаардлагагүй байгуу яг хаа тийм юмнууд их гараад эхэлж байгаа байхгүй юу? Тэр энэ мөч өндөрлөөс хамгаална шүү дээ вакцины чинь те. Ийм бас нэг юм вегэн хүмүүс яваад байгаа ч сумшигчд ч юм уу иргэд ер нь нэг юм баталгаатай зөв мэдээлүүдээ аюулсаа авч явахгүй бас төөрөгдөөд нөгөө нэг настаа мэдээлэл жоохон хол хүмүүс буруу зүг ойлголт үүсгээд нөгөө вакцины маань юу буурчих вэ те. За энэ төр холбоотойгоор өнөөдөр за сумын азар утгын дарга те. Ер нь бол яг уу манай вакцины юу 50% өрчих юм бол ирэх сараас шар төвшин рүү ороход ер нь бэлэн бэлтгэж ийна гэдэг одоо мэдээллийг бас хэлж байна шүү дээ те. Өчнө хөрсөн үү? Гур дутаа хараа. Тэгэхээр харин одоо ер нь бол яг уу шинжлэх тэмдэглэлийг бол бүгдээрээ 3 дахь тунгаа хийлгэрээ гэсэн чинь хам тий санаа тий. Гэхдээ одоо хэцүү энэ мутацийн өөрөө яах юм бид нар нөгөө гаднаасаа тэмдэглэлээ зөөвлөд алдчихгүй гэдэг болгоомжлол маш их байгаа. За өөрөө сарнууч гэсэн хилээ хагаад байгаа нэмэр айхгүй тэгэл аль чинь ороод ирцэн л байгаа болов тий. Харин тий. Тэгэхээр гэхдээ энэ талбаар бас маш их олон сарнууд агаараа хэллээ бас хаа чигтэй. Тэрнтэй одоо юу гэвэл манайх бас ганц нэг юм одоо нислэгүүдэд шууд цуцлахгүйч гэсэн бас нислэгүүдэд хүлээж аваад за тэндээ нөгөө танил судалгааны юмнууд авсан нь л идэвхтэй хийгээд байгаа шүү дээ. За бас амралтын өдөр бас нэг одоо онцлог юм манай усад одоо нэлээд хүндрэлтэй нэг асуудал үүслээ. За энэ бол ирээн нэг багтар энэ үл юм хүний гараар одоо орчихсон гэдэг юм яриад байгаа. Тийм бараа бүтэц юм авах боломжгүй гэдэг юм ярьчих чага. Тэгээд одоо манайх шиг ийм нөгөө технологи хөгжөөг адгийн натл нөгөө юм аа нэг юм төөрөмжөөр болоо алтрэндээ хийдгөө нөгөө хүмүүсэнд зөөдөг ийм усд бол энэ маш хүндрэлтэй. За дээрэс нь ер нь ирээний хил хаалттай байсан нүрсээ ахгүй байгаа. Энд дээр нэмээд бид нар ачаа бараг авчдаг бол нөгөө хүмүүсний сайн нэг сарын хугацаанд бид нар ямар нөхцөл байдал төрлөө. Тэгэхээр одоо энэ нөхцөл байдал цааш та нийлээ хүндрэл эрсдэлтэй болоо явчвал гэж хараад байна шүү дээ. Энд дээр одоо ямар хуу арга хэмжээ нүндэр бас ямар шийдвэрүүд гарах болгох шийдвэрүүд юу байв? Тэрхүү чиглэлийн боонуудыг ашиглах чиглэл үс юм санаас баяцтын талаас болохоор бид нэр юм задгаар бараахгүй нутаг барах танаар бүгдийг нэг чиглэлт хийгээд юм савлгаатай тийм бараа танаар анааш явуулах хэрэгтэй. А тэгээ бас нөө авт замын бомбтыг бас юм дундын бүсээс байгуулаад тэрвэрлтээс танах танаатлаас зөксүүлэх хэрэгтэй гэд. Юу гэдэг нь албаны хүмүүс хэлж байгаа болохоор дандаа тийм бид нар ийм ийм бэлтгэл ажил хангаа явж гин ингээ ярьж гин гэх хизээ хэлэн тодорхойгоо тийм бэлтгэл ажил хангаа явж гин ярьж гин тийм өрхөл юм яа. Маа тийм тэрвэртэл гол нь яг яаж хийх шийдэг одоо шийдэг ярьж гин ярьж гин ярьж гин гэвэл яа юм бэлээ. Яг миний өнөөдөр хамгийн сүүлийн авсан мэдээлэлэр болов ер нь 2 хоногоос ер нь манайх нөгөө замын авто замын хилэнээ гэдэгтэй тохиролцсон юм билэ. Одоо энэ чинь нөгөө мэдээж ин хятад талтай уучлалт хийж байгаа шүү дээ. Хэлцээрүүд хийж байгаа. За тэр мэдээллээр бол бид өнгө сая авлаа энэ мэдээллийг одоо хааж гаргах уу. Тэгээ тэрүүгээр бол ямар ч зүйл нөгөө төмөр зам дээр бол бид нэг боломж олцсон юм уу учраас. Эхний хэлцээнд бол авто замын хилэнээ гэдэг юм санал одоо зөвшөлтөд төрсэн гэж үү. Тэрийг одоо яг ажил хэрэг болгоодгоо. Одоо хамгийн гол асуудал тавьж байгаа асуудал манайхыг нэг халдвар гүйцэтгэлээс эхэлье. Гэдэг шаардлага тавьад манайхыг жоохон халдвар гүйцэтгэл нь жоохон муу хийгээд байна гэж ойлтгал муутай байгаа юм шиг байлаа. Тийм шүү. Бол дарагсан хэлчихлээ л дээ. Аанх ингээд манайх хятадаас вирус авчихдаг бид нар өөрсдөө болгоомжтой хилээ хасан чинь одоо цаа талаас олдор бид нараас болгоомжтой хилээ хагаад байна гэд ингээд хүсэл байдлаа. Хятад ч нөгөө өвлийн олимпиатай холбоотой л тийм. Тэгээ одоо өвлийн олимпиатаар нэг төр чинь бараг л тэг юу тохиолдолтой ингээд одоо дэлхийн нэг зарлцсан. Тэрэндээ өрхгөөд бас нэг талаар айгүй их шаардлага өндөрсгөл байгаа. Тэгээ тэр нь одоо чинь манайх шиг нөгөө импорт экспортын 80-80 гаруй хувийг авдаг энэ юмны хувьд бол айгүй хүндрэлтэй л нөхцөл байдал үүсэж байгаа. Гэтэ одоо яхам мэдээж түр засаг нь ямар нэгэн хилцээр
хэлцэл хийгээд энэ асуудлаудаа шийдээд явах хэрэгтэй гэдэг. Гэхдээ энэний үр дүнд эцсийн дүндээ хохирогч нь ард ирэхэд те. Одоо нөгөө бараа тамар юм өсөх хөдөлтөй иргэдийн хөдөлтөй авах чадвар муудах гэдэг ингээд ийм олон сөрөг талуудтай л болж байгаа болж байгаа олон төслүүд үсэж явах шиг байна. За энэ Орсын холбооны улсын төлөөлөл энэ манай улсад айлчилсан. За энэтэй холбоотойгоор нэг инголтой усан цахилгаан станц асуудал сая нэлээ хөндөгдлөө. За өнөөдөр ч бас энэ талаар албаныхан бас мэдээл өгөөд явлаа. Яг үгийн голын усан цахилгаан станц бол маш олон жил яригдж байгаа төсөл. Цаасан дээр байсаар ирсэн. За энэтэй холбоотойгоор Орсын холбооны улсын талаас бол бид нэрт ямар нэгэн байдлаар өнгөрсөн хугацаанд тийм үү? Ямар нэгэн байдлаар шахалт одоо ил талд одоо ер нь миний нэгэн голын усан цахилгаан станц явуулахгүй байх юм шахалтууд маш ирсээр байсаар ирсэн. Тэгээ энэ удаа бас ирэхдээ нэгэн голын усан цахилгаан станц чинь барихад одоо тийм бид нэр оролцохгүй ер нь бол бариулахгүй. Зөрүүлээд бид нэр цахилгаанаараа хангаж ийл гэдэг ийм саллыг хэлээд өгсөн байна. Энэ бол мэдээж манайх шиг ийм хоёр том өвчтөнгөсний юм. Орсын холбооны усан бид нэр цахилгааны маш том хараад манай баруун аймаг үлдэж хараат байдаг. Ийм нөхцөл бол уг нь бидний юм цахилгаан станцудаа явуулчих бид нар нөгөө одоо Орсоос тийм цахилгаанаар хараат биш байх. Тийм. Уг нь боломжтой хараат байна гэдэг чинь аюул хүндрэлтэй. Европын албаг гэж одоо харагдаж чинь өвөл болоод юм гэж хатсан. Байгалийн хин нөхцөл юм гэж байна. Тэгээд одоо энэ нөгөө Орсын нөгөө нэг гол импортлогч компаниас одоо нөгөө нэг царгаа жоохон нээж хаах гэвэл ингээл үнийн савлгаа амар өөрчлөгдөж идэ. Тэгэхээр энээс ингээд хараас урамжилсан гэсэн манайх бол яаж утсан энэ цахилгаан станцудаа барь явах зүйлтэй. Харин тэгтээ нөгөө жижиг усны зовлон. Бид ч одоо дэлхийд одоо том тоглолтод ордог хоёр том гүрний дүнд байгаа жижиг усны зовлон учраас мэдээж төвхтөө асуудал үүсэж байгаа шүү. Гэтэл ямарсаа ийм бол за тэр нөгөө хамтынхан цахилгаан станц дээр гэдгийг ер нь их явуулъя гэдэг дээр бол нэлийн байр суурьтай байгаа шүү. Гэтэл устрын зөвшөлтөд хүрнэ гэдэг бол их хүндрэлтэй асуудлаа гэж харж байна. За өнгөрсөн амралтын өдрөөр манайх ялгаа манай монголчуудын спортын ертөнцөд бас нэлээ шоу бол ашигтай. Тэгээд л мэдрэгчлийн сумын төвшө биш аа. Би нэг хамгийн сүүлийн баша өдөр бас жодоо бүх юм хамгийн сүүлийн тэмцээн энэ оны тэмцээн энийг өдөр өндөрлөө. Тэгээд соёлонд нь манай монголчууд маань багтам сайхан амжилт үзүүлж төрөөг нь авлаа гэж хэлэх юм. Аа буруудахгүй тэрүүнээ бүжиг юм байна. Тэгэхээр бас тэгээ өөрөө үлдээ. Нэг ч унаагүй босоо төрүүлээ. Өөрөө нэг үнсгэлжингийн үлгэрийг өөр ингээ цааш ингээ өөрөө хитсээр явна. Тэгэхээр гайхалтай. Аа тэгээ нөгөө тал нь л жодоо бүхэн бас шинэ залуу үеийн тамирчдаас гарч ирж байна гэж бас аав харж болохоор байна л да. Дүнгийн 22 настай 20 настай залуучууд ингээл тэмдлийн их тоолгоос медаль аваад дэлхийд нэрээ дансуулаад 2024 оны Олимпийн цикл бас нөгөө бидний мэддэг уран цэцэг сумяа гэхгүй бас юм шин шин залуучууд бас олимпик цайлж зэрэг хүрэн гарч ирж байна. Тэгээ одоо эдгээр залуучуудаа сайн дэмжиж байгаа бас ер нь спортын салбарт ийм өнгөтэй гэгээтэй мэдээлэл байна байна. За тэр нөгөө юу талбаараа их төлөхийг манад хийм гэнтэр гэсэн бас. Аа тийм байх лээ. Бас нөгөө жодо бүхэн холбооны ерөнхийлөгч аа Алтмагийн батлагаас Абу Дабид олон улсын жодо бүхэн холбооны ерөнхийлөгчтэй уулзсан. Но тасраад байсан Чингис хаан гран фри гэж манай Монголд өмнө болдог байсан тэр гран фри эргэн авчирч байгаа юм байлээ. Тэгээд 2022 оны 6 дугаар сар билүү 4 дугаар сар би бас буруусанч магадгүй 4 сараас эхлэх шинжтэй байлээ. 4 жил үргэлжлэн тэмдэг дэлхийн томчууд цуглана. Энэ гран фри Английн зөвхөн том тэмцээн цохон байгуулцаатай шагналын санч тавтай монголчууд бас нут дээрээс яаж барилцдаг үлдээ нэг юм баг дөрвөлийн медаль хүртэл зогсож байгаа юм бас сайхан тэмцээн маань эргэж ирж байна. Бид нар бас монголчууд маань үүсэх юм бас нэгээр нэмэгдэж ах шиг байна. Ер нь л яхаа сая ч нэг 2 жилийн хугацаанд тэмцээн уралдаанч болохгүй те бас их төвдөө нөхцөл байдалтай байсан. Агуудаа би бол нэлээд ачаа хөдөл өгөөд зохион байгуулж байна. За энд нь бас манай монголчууд логоо ята шинэ залуу тамирчид гэдэг бол ялцчихгүй. Спортын салбарт бас цусл төрж юм те. Шин залуу тамирчид 10 одоо 20 ихтэй сайхан цаг залууч гарч ирж байгаа юм байна. Ер нь тэгээ ямар ч юм сосолбддаг шин залууч дараагаас өрн гарч ирдэг тийм. Энэ л юугаар л саяны энэ юу болов нэлээд сонирхолтой
байлгүй таашлаа. Нөгөө Парис Олимпикийг тэлсэн. Тий. Төр спорт бүртээр шинэ тамирчид гарч ирчээ. Аа. За, сумагийн хувьд л одоо сая нөгөө аккуу хамаа нь одоо зодогтой байсан гэх юм шүү, тий. Ер нь бол манайхан одоо хин орын залах вэ? Хин дараагийн авраг байх вэ гэдэг хүлээлт бол маш их байна. Ялангуяа Монгол хүмүүс дээр одоо хин гарч ирэх вэ гэдэг дээр их ачаалт хөдөл өгчсэн. Тэгээд манай тэрнөө хүүжи манай алтчгүй бол ганц унаагүй гэрд хүрэх лээ. Цааш та ер нь амжилт нэг. Ер нь тийм цааш та амжилт бол хичээлээ л л дээ. Би бол одоо эргэжлэхэд энэ одны 6 төрөв хүрсэн баа дээд зэндааны энэ төрөв 2 орондоо донд хүрэхээр байна. Ирэхдээ би одоо би ингээ баг багаар юм төрүүлдэг зуршлалтай болж эхэлж байна. Энэ зуршлаа өөрөө суулгаж эхэлж байна. Ер нь зуршлаа таалагдж байна гэдэг хэлсмэлээ. Ерхэд бол манаа нэг бол тэрүүн фүүсийг бол дийлэх ер нь бүх бол одоо энэ байдлаар харагдахгүй л байна. Тэрхүү дараа жил гэсэн энэ форм арга бол баг дараагийн 6 багшаа дараалал төрүүлэх шүү. Энэ оны 6 багшаагийн 4-т нь төрүүллээ. Нэгтний яахан хакухаас унааг дөрөс хакухад диалогч юм болно. Хакуха байгагүйсэн бол ер нь энэ онд бас хосоо байх байсан баг. Дараа жил яг ингэрчээр байх бол ер нь дийлэхгүй баг. Тэгээд бас багшаагийн сүүлийн өдрөөс манай асшороо давуу дарж авар фкокод айлтад бас хам тийм үү. Яг хотод уулзсан байлээ. Бас нилээ. Бас дотн харагдсан. Гой харагдж илээ. Хоёр ингэ цагийг хэлсэн хоёр авраг маань ингэж уулзаад яриа өргнүүлээ. Тэгээд бас одоо манай асшорогийн одоо дүн хамаатныхын дүн хошоорж бас барилдж байгаа. Бас дүүгийн талаараас ярьсан байлээ. Бас нилээ жоохон шүмж сайстай юм хэлсэн харагдан лээ. Жол байсан. Барилдж чадахгүй байна гэсэн юм. Тэгээд жоо шүмжлүүд хэлсэн мэлээ. Яг нь дүүдэд ташуур өгч байгаа. Ташуур өгч байгаа бах тийм. За ингээд өнөөдрийн одоо нэмсэмийн янц сасан. За уншигчдтай хүрхийг зорьсон цаг үеийн мэдээллийг өнөөдрийн төвчлэлийн подкастаар онцоллоо. Тэгээд төвчлэлийн подкаст хамт байсан баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.